солонгосын Крисмас болж байна. Мэри Крисмас. За 12 сарын 25-нд ингээд солонгосчууд Крисмасаа тэмдэглэхээр Ванхамун гэдэг боолтой тэ одоо солонгосын захиргаа хотын захиргаа гэж үүсэж шичэн байдаг юм одоо төв талбай манай Монголын шифатрын талбай гэж юу. За энд ингээд хүмүүс маань одоо баяраа тэмдэглэхэд ингээд ирдэг байгаа. За Ванхамун дээр ирэхэд одоо гадаа тэр чонгээ чонгээ гэж байгаа шүү тийм ээ гол байгаа тийм гоосоо маш гоё ингээд янзлсан байдаг байгаа. За тэгээ бүгдээрээ очиж харцгаая.잘 먹겠습니다. 자, 우리 열읍시다. 아이고, 많이 먹어. 자, 거의 한 번만 탈 줄 알지, 뭐지? 일곱이 뭐죠? 해야지, 일곱이. 와, 메리 크리스마스. 자.
Бүгдийн идэж барах юм уу сахлаа? Бидний гэж ирэх гэж ороод таа. Хайч удаа уу? За хайч удаа. Асагцсан тий. Хочи. За эргүүлээ миний. За. Юу ээ хин ч идэхгүй юм уу? Заава. Яганаа. За яганаа. Уу маш их маань идэсээ. За. За зэрэглэ. За тинкрэ. За тинкрэ дэх юм энэ. Оо тир. За. Оо за удбарш. Thank you. Good. So, my name is Sarah.